Мэдлэг ба мэрэгүн ухааны ялгаа юунд байдаг юм болоо? Мэдлэг гэдэг нь оюун ухааны үйл ажиллагаа оролцсон илүү академик шинжтэй үйлдэл юм аа. Мэдлэгийг ямар нэг мэдээллийг задлан шинжсэний үр дүнд олж авнаа. Хүн янз бүрийн мэдлэг олж авч болно. Олж авсан мэдлэг бүр нь тухайн хүний хинч улааж авч чадахгүй үнэт баялаг өмчин болдог ачаа. Харин мэрэгүн ухаан гэдэг нь илүү гүн ухааны талтай ойлголт юм аа. Мэрэгүн ухааныг заавал сургуульд ширээний ард сууж академик байдлаар олж авахгүй байж болно гэсэн үг юм. Мэрэгүн ухаан нь амьдралаас ургаж гардаг зүйл ачаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүн өөрөө амьдрч үзээд энэ нь үнэн зөв болохыг баталсан. Тэгээд өөрийн болгосон тэр зүйлийг л мэрэгүн ухаан гэж хэлж байгаа юм аа. Жишээлх юм бол бурхны үгийг библи судлалаар сурч цээжлэх нь мэдлэг болно. Харин тэр мэдсэн үгээр амьдраад үнэхээр тийм болохыг нь амьдрал дээр баталсан хүн бол мэрэгүн ухаантай хүн ачаа. Харин та нарын хин нэгэнд мэрэгүн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шалгуу өгөгч бурхнаас гуйг. Тэгээд түнд өгөгдөх болно. Яаков 1:5. Ноёи жүнээний өгөөдөнжи чие бүжөөг хагадан муудан сараа мэгэ хүй хийж үшээгүй хүүжижи аниашин нь хана нэмгэ куара крамион жүшир ира. If any of you lack wisdom, let them ask of God, that giveth to all men liberally, and upbraideth not, and it shall be given him. James 1:5. Амен. Амьдралд хүн мэдлэгийг өөрийн хүчээр олж авдаг. Чийл хийж, уншиж, цээжилж, өөрийгөө дайчилж байж л олж авна. Харин мэрэгүү ухааныг хүн олж авна гэхээс илүү бий болгодог, бүтээдэг гэж хэлж болох юм аа. Иймд зарим нь бий болгож чаддаг, зарим нь бий болгож чаддаггүй гэсэн үг юм аа. Тэгэхээр яг л мэрэгүү ухааныг бий болгох хэрэгтэй байхад бий болж өгөхгүй дутаад байвал, болж өгөхгүй байвал Бурханаас гуйгараа гэсэн үг юм. Яг ямар үе юм болоо? Амьдралын альва нөхцөл байдал яг юу хийх ёстой гэдгээ мэдсэн хэрнээ хийхгүй байх, хийж чадахгүй байх, мэдээд байгаа хэрнээ хийж чадахгүй байх тэр үед мэрэгүү ухаан дутж байгаа хэрэг гэж ойлгож болох юм аа. Хүн төвчих ёстой, уучлах ёстой, хайрлах ёстой гэдгийг мэддэг хэрнээ хийж чаддаггүй. Ийм тохиолдолд мэрэгүү ухаан дутлаа гэж хэлвэл бараг л дөхнө. Тэгвэл яг тэр үед түүнийг бурхнаас гуйвал өгөөмрөөр бас буруу шалгуу өгдөг ачаа. Буруу шалгуу гэдэг нь өмнө нь чи бас л гуйгаа биз дээ. Тэгээд авсан, би өгсөн, тэрийг хадгалж чадсангүй гэж зэмлэлгүйгээр бидний өөрт нь хандсны төлөө өгөөмрөөр бидэнд цутгаж өгдөг юм аа. Өгөөмрөөр гэдэг үг нь тослоготой гэсэн утгатай ачаа. Дээр үед гар ойдлын машинаар юм ойдөг байлаа. Ойдлын машин тачигнаад хатуу болох үед тослоддог. Тослосны дараа ойход зөөлнө. Дуунч зөөлн бас хөнгөн болчихдаг билээ. Яг өгөөмөр гэдэг үг нь яг энэ тослогоо гэдэг утга багтж байгаа юм аа. Мэргүү хаан дутх үед бурхнаас гуйвал дутаад байсан тэр сэтгэлийн тэхээг, тэр ухааны цар, сэтгэлийн бядыг ариун сүнсээр тослон гүйцээж өгдөг. Хангалттай илүү хэмжээгээр дүүргэж өгдөг гэсэн утгатай. Ийм үед хүн өөрийгөө алавдан байж хийх биш, харин маш амархнаар цаанаасаа ямар нэгэн шахал дарамтгүйгээр тухайн зүйлийг хийж чадна гэсэн үг. Жишээлх юм бол энэ тохиолдолд уучлах нь амьдралын мэрэгүү ухаан гэдгийг мэдэж байгаа. Гэхдээ уучлахгаа тэгэхэр уучлах чадахгүй, уучламааргүй үзий ядмаар санагдаад байна. Яг энэ үед бурхнаас гуйвал бурхан өгөөмрөөр буруу шалгуугээр мэрэгүү ухааныг өгдөг. Тэр үед хүн өгөөмөр бас буруу шахахгүй сэтгэлээр өөрийгөө зовоолгүйгээр уучлах чадна. Тэр уучлал маш амархан байна. Ягаад гэвэл тэр ариун сүнсний хүчээр хийдэж байгаа учраас сэтгэлд маш амархан байдаг гэсэн үг юм аа. Тийм учраас л бурхнаас мэрэгүү хаан гуйгараа гэж хэлж байгаа юм аа. Тэр бидэнд буруу шалгуу өгөөмрөөр дахин дахин гуйсан ч өгдөг юм аа. Есүс Христэд итгэх амьдралд зовлон бэрхшээл байдаг. Тэр зовлон бэрхшээлийг давж чадах хүч чадал чухам энэ ишлэлд байгаа. Энэ ишлэлд итгэж энэ ишлээс зуурна. Гуйвал амьдралын ямар ч асуудал, ямар ч зовлон бэрхшээлийг хангалтаагаас илүүгээр давч чадах учиртай ажээ.
За өнөөдөр бол 2021 оны 4 сарын 24-ний бямгаар гайхалтай өдөр юм аа. Өнөөдрөөс би өмнө ярьжсэн номороо бэлтгэлээ хийхээ болсон. Учир нь тэр ном маань 111 ишлэл бичээд дууссан байлаа. Харин одооноос эхлэн Библийн энэ тэндээс хамгийн сэтгэл төрсөн, хамгийн их нүдэн туссан, бас ариун сүнснээ сануулсан ишлэлүүдээр тунгаан бэлтгэлээ хийхээр шийдэж байгаа юм аа. Үүний тулд солонгос бас англи библ хэрэгтэй болох юм байна да гэж бодогдож байна да. Хайр сэтгэгч, хайр сонсогч минь ээ. Танд мэрэгүү хаан дутаж байна уу? Мэдлэгийг та өөрөө олж авах хэрэгтэй. Харин мэрэгүү хаан дутвал бид яаж чадахгүй. Тэгээд үргэлжил нэг алдаагаа дахин тавтана. Яг тэр үед алдаа хийхээс өмнө бурхны өмнө чин сэтгэлээсээ залбираарай. Тэгвэл эзэн буруушаахгүй бас өгөөмрөөр тослохотойгоор тэр мэрэгүү хааныг өгнө. Тэгээд тухайн зүйлийг чи маш амархнаар өөрийгөө халуудаж ятраалгүйгээр сэтгэл санаач нь хямрахгүйгээр хийж чадна гэсэн үг юм аа. Өнөөдөр тийм гайхалтай мэрэгүү ханаар дүүрсэн өдөр байгаасаа амьдралд чинь мэрэгүү ханы цэцэг дүүрэн дэлгэрсэн гайхалтай онжилуд олон байгаасаа гэж юрэж байна. За баяртай амжилт хүсье аа.